Энэхэн амьдралыг амтлах боломжийг надад олгосон томгоо хүнтэн ижишүтэн энхтуя таньдан анил өдөр минь биш та нэмнэ баяр юм шүү ээжээ гэсэн хөндлөл бэлгэлгээснийг зориулахаар залгаж байгаа. Хайлан буй хайртай ээжи энхтуяда үргэлжлэл болсон охин мөнгө хотгоноос нь гэсэн хүндэтгэл бэлэг мэдчилгээ. Гүн дууга аялан аялан бэлтгэрүүрээ хөртөн хөрхөө. Байна уу? Байна уу? Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Энхтуя эгч мөн үү? Мөн байна. За таньдан энэ гайхалтай сайхан хаврын сүүл сарын шинийн 25-ны бэлэгдэн бэрэлтэй сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ л гайхалтай сайхан өдөр охиноо өлгийдэн авсан энгүй эрхэм баяр жаргал дүүрэн өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Оо за. Өнгө алагын хорвоод өөрийн сайндаа би төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан ээжидэн баярлалаа. Ээжидэн анхны эрхэм сайхан амьдралын нандин бүхнийг мэрүүлэн цэцгэлж ирсэн энэ сайхан жаргалт өдөр ичимэн таны баярын өдөр юм шүү. Энэ сайхан амьдрал таныгаан зовоохгүйгээр хичээж зүтгэж явна охин чинь. Энэ л хорвоогийн ертөнцийн сайхан бүхнийг таньдаа л гэж өрөөе. Эрдний сайхан өрөөлөөр би таныхаа инхэр үр болж зяасан байна ээжээ. Уургаан шивэлж өсгсөн таныгаан би ухаанаа жихүү жаргая та. Ээжигийн уур дуулж гомдоо зовоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Та минь эрүүлэнг сарвал сайхан урд насалж удаан жаргаж урт удаан өрсдөн сургаалan хайрлаж яваарай. Таныгаа хүндэтгсэн таны өргөжлөл өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа охин мөнх отгоноос нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо за баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон адгалагдсан үлдэж байгаа. Та минь хайртай охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За охиндоо хайртай шүү. Эрүүдэн сайн сайхан яваа. Ичээгийн маш их үргэлж цаг мөч баярлаж ээж нь баярлдаг шүү. Хүүхдээ. Шатааргүй хайртай шүү. За. За. Тэр үсэн ад жаргал амьдралд нь сайн сайхан ад жаргал гэсэн да ээж. За тэгэлгүй яах өдөр сайхан ерөөл. Миний хүргэж чинь мундаг. Миний охиныг сайн сайхан юугаад заахгүй авчив сайхан хандан балдан дээр бас мэдчилгээ хүргэе да хүүхдээ. За. Миний сайхан хүүхдтэйгээ сайхан өсгөж ба миний хүүхдээ сайхан гэдэгчээ сайхан хандчаа миний охин. За тэгээд сайн сайхан бүхнийг таньдаа хүсч ижидээ нэгэн сайхан дуун зацлыг зориулсан байна. Та минь харин уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Миний ижи бол энэ хорвоогийн хамгийн хөөрхөн ижи шүү гэд хөөрхөн ижидээ нэгэн дууг зориулсан байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За За, олдошгүй зэний оноонд би таныхаа охин чинь болж ирсэн байна ээжээ. Өөрийгөө мартаж зүдгсэн таныгаан би өрөөлөөс дутуугүй жаргая да ээжээ. Хорвоод ямар багтахгүй гэх үштэй. Хоцгүй бүрхэн ичимэн та урднаас лаарай. Дэлхий ямар даахгүй гэх үштэй. Дэндүү буянтай ичимэн та урт удаан жаргаарай. Хайртай шүү. Баярлалаа ээжээ. Гүн дууга аялан аялан бэлтгэрүүрээ хөртөн хөрхөө. Үлээ сүгэрэн дасаа бодохоор бүхнээс илүү та минь сайхан. Миний дүүрэн манцсан шиг миний ээжи надад байгаа. Ээжийг нь би их тэнгэр гэж мэхийнэм. Ээжийг нь би их дэлхий гэж мөргөнөм. Ээжийг нь би эх наран гэж дулааснам. Ээжийг нь би эрх саран гэж эргэлнэм. Ээжийг нь би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжийг нь би үнэн хайр гэж биширнэм. Ээжийг нь би үлэмж мэрэгэн гэж сонсном. Ээжийг нь би үлгэрийн дагна гэж дуурайнам. Ээжийг нь би гэрмэн гэж яарнам. Ээжийг нь би гэгэмэн гэж тэмүүлнэм. Ээжийг нь би итгэл минь гэж зүтгэнэм. Ээжийг нь би засал минь гэж загнуулнам. Ээжийг нь би хорвоод ганцхан гэж хайрланам. Ээжийг нь би дажиж шидтэн гэж шагшнам. Ээжийг нь би арга ухаантан гэж зөвлөнөм. Ээжийг нь би даврал шүтэн гэж сүсэлнэм. Ээжийг нь би амьд бурхан гэж залбирнам. Энэхэн амьдралыг амтлах боломжийг надад олгосонд дэндүү ихээр талархадаа. Ээжийн минь та миний бидний амьдралын хамгийн хөөрхөн ээжий. Хайртай шүү ээжтэй. Өмнө мөдгөн ирэнгээ хүлээ суун гэрэлцэн хөөрхөө. Хүний дайтай яваагаа бодохоор хөрхөн ээжээ хайрхан дуулна. Миний дүүрэн манцнаар шиг миний ээжийн надад ганцхан. Шилүүрэн дэлгэрсэн цэцэг шиг миний ээжийг хамгийн хөөрхөн. Миний дүүрэн манцнаар шиг миний ээжийн надад ганцхан. Шилүүрэн дэлгэрсэн цэцэг шиг миний ээжийг хамгийн хөөрхөн. Хамгийн хөөрхөн. Цайны ертөнцийн дэлгэрдэгч шаргад бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай мөхөнд өндөтгөн өрөөнхөсөй дурсамж дүүрэн гайхам сайхан баярлаараа. Баяртай. За баярлалаа. Та бүхэнд ажлын өндөр ажил хүсье. За гэлала. Гэнтэй сайхан бэлгийг чи бурхандаа зориулсан охинд нь орчлонд мэндэлсэн онцгой баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргье.